Цаг үеийн байгуулгын ерөнхий мэдээгээр өмнө говь, дунд говь, дорно говийн нутагт хинтээ дорно цэкватрын нутгаар салхи секундэд 18-20 метр, зарим үед секундэд 24 метр хүч ширүүсэж засан болон шорон шуурх шуурч байна. Тухайлбал дорно говь аймгийн нийт нутгаар шорон шуурхтай байгаа юм. Монцон Магантлагийн дорно говь аймгийн сурвалжлагч нар цагаараа нөхцөл байдлыг газар дээрээс нь ирүүлснийг хүргэж байна. Монцон Магантлагийн дорно говь аймаг бас сурвалжлагч Дэлгэрма мэдээлж байна. За өнөөдөр буюу 2023 оны 5 дугаар сарын 19-ний өдрөөс эхлэн дорно говь аймгийн нийт нутгаар салхины хүч 15-аас 19 метр секунд хүрч салхилан байгалийн гамшиг үзэгдэл тохиолдож болзошгүйг ус цагуур орчин шинжилгээний төвөөс мэдээлээ. За өнөө шөнөөс эхлэн хүүхтэн бороо орох учраас хүүхэд багчуудтай анхааруулж мал сүргээ хотлуулан гэр орон сууц байшин барилгынхаа бүрэн бүтэн байдлыг нягтлан шалгахыг холбогдох байгууллагуудаас анхааруулж байна. За өнөөдөр 2023 оны 5 сарын 19-ний өдөр. За өнөөдөр Дорно говь аймгийн сайн шанс суманд цагаар нэг юм хөө байдалтай байна. Иймд цагаараа мэдээллийг цаг тухай бүртэн сонсон мэрэгжлийн байгууллагаас өгч байгаа сэрэмжлүүлэг анхааруулгыг дагах, онцгийн шаардлагагүй тохиолдолд хол ойрын замд гарахгүй байх, иргэд малчид болцшгүй эрсдлээс урьдчилан сэргийлж, салхи шуурганд төөрөх, малтайгаа уруудах эрсдлээс урьдчилан сэргийлж, малан ойрын бэлчээр тариулах, бага насны хүүхдийг малд явуулахгүй байхыг анхааруулж байна.